За. Төсөв бол хөгжлийн баримтлагч гэдгээ. 2012-2050 Монгол улсын 2021-2025 хөгжүүлэх 5 жилийн төлөв бол доктортой хөгжил 2030 гэж ашиг олон хөгжлийн баримтлагчуд байна. Энэ баримтлагчудтай хэр зэрэг уялдваа гэдэг зэрэг зэрэг бас их тийм сайн одоо уялдсан гэж хэлэхэд бол төвөгтэй байна. Тийм учраас бол одоо өнөөдөр онцгой нөхцөл бид нар ажиж амжирч байгаа төсөө батлаад тодорхойхон үедээ энэ одоо зөвлөлтөө нэлийн засахын зүг юм болоо гэсэн ийм одоо зүйлийг хэлэх гэж байна. Газрын халуун одоо бүртгүүлжүүлэлт хангалтгүйгээс 110 тэрүүн төгрөг одоо авч чадсан гоё гэж байна. Энэ бол үнэхээр хариуцлагагүй шүү дээ. Газар дээр идэвхтэй болгоны нүдэн дээр байж шүү дээ. Тэгэхээр энэ одоо нийслэл хотод байна, аймагт байна, суманд газрын байцагч хөтлөх гэдэг ингээ байж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм ийм зүйлүүдийг засах юм шаардлагатай байгаа. Энэ Улаанбаатар хотод бол Монголын хамгийн тэн хагасны амьдарч байгаа. Одоо өнөөдөр ингээд Улаанбаатар хот бол үндсэндээ зарим итгэг цогцлолт хийж байна. Тэгэхээр энэ одоо 1.2 сая ширхэг машин одоо Монголд байна гэж. Тэгэхээр энэ автомашины импорт ялангуяа За. Сангийн сайд хөрөл автар хэрвэлээ. За, Баттөмөр гишүүний асуултанд хариулъя. А бас асуулт асууж байгаа зөвс тасарцсан учраас бас гүйцэд ойлгоогүй байж магадгүй. Гэхдээ би өөрийнхөө ойлгосон хэмжээнд хариулъя. А төвчрлийг ер нь бууруулах зорилгоор ер нь ямар арга хэмжээ авах хэвээр талаар ярих гэж би ойлгож байгаа. Тэгэхээр энэ төвчрлийг бууруулахын тулд авах арга хэмжээ бол юм багц бай үед илүү үр дүнд хүрнэ. Тэгээ сая бас Улаанбаатар хотын утааг бууруулахад бол бүх зүйлээ бэлдэж хагаад одоо авч хэрэгжүүлсэн байдаг. Тэгэхээр энэ Улаанбаатар хотын төвчрлийг бууруулах нь бол зайлшгүй энэ улс орн Улаанбаатарчууд Монголын өмнө тулгунтж байгаа гол асуудал учраас засгийн газраас энэ асуудлыг багц байдлаар нь судалж холбогдох одоо туршлах судалж санхүүжилтийн хөсрөдгийг эрэлт хийж гэрээ хэлцлийг бол хийгээ явж байгаа. Удахгүй энэ үгээр нь бид нар багц байдлаар нь оруулж ир танилцуулна. Одоохондоо татраар нэг оролдох юм байна.